За оны эхний өдрөөс эхлэн нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хуваар нэмэгдүүлснээр ажил олгогч болон ажилтны гар дээр авч байгаа хөдөлмөрийн хөлсний хэмжээ буурч улмаар зарим газрууд хаалгаа барих хэмжээний санхүүгийн дарамтанд орсон. Цар тахлын улмаас угаасаа бүрэн олгогдохгүй байгаа цалингаас нь танж байгаа энэ хуулийн шийдвэрээ эргэн харж цоцлохыг үйлдвэрчний байгууллагаас дахин шаардлаа. 2 хувийн нэмэгдлийг цоцлохгүй үргэлжлүүлж 7 сарын 1-ээс дахин 1 хувиар шимтгэлийг нэмж тооцох юм бол тэс жүлдэх эргэн аж ахуй нэгч тун цөөхөн үлдчихэ. Аж ахуй нэгч байгууллагын үйл ажиллагаа тогтмол хэмээн үргэлжилж улсад татвараа төлж байж хэмээн төрийн үйл ажиллагаа цаашид үргэлжлэх суур боломж өрднээ. Гэтэл хууль тогтоогчдын зүгээс бодит ийм нөхцөл байдлыг харахгүй төсвийн алдагдал хүлээж байгаа нөхөөсөө иргэд аж ахуй нэгч байгууллагын нуруунд дээр ачаа өрөөж нийгмийн даатгалын шимтгэлээр дамжуулан нөхөх гэж байгаа нь гаргалгаа биш гэдгийг сануулсаар байна. 2021 оны 1-р сараас эхлэн ажил олгогч нийгмийн даатгалын 5 дүрд нийт төлөвлөмрийн өсний сан түүнтэй адилах орлогоос үйл ажиллагааны чиглэлээс хамааран 13.5, 14.5, 15.5 хувиар албан журмын даатгал 12.5 хувиар төлөлт хийж байна. 100 сая төгрөгийн хөтөлбөрийн хөлс авах байлаа гэхэд шимтгэл тооцоолол 25 сая төгрөгөөр шууд суутгуулж байна. Үүний дагаад иргэдийн орлого буурч худалдаа авч чадвар багасж байгаа бол аж ахуй нэгж байгууллагууд хэрхэн балансаа хадгалж үлдэх вэ гэдэг дээр хамаг анхаарлаа хандуулахаас өөр аргагүй атсан шалгаанд тулаад байна. Бүх аж ахуй нэгж байгууллага бизнес эрхлэгчид, баялаг бүтээгчдийн эрх ашигтай холбогдсон маш чухал асуудал. Өнөөдөр аж ахуй нэгж байгууллага ажлагчдынхаа цалин өсөхийг бүтэн одоо жил 4 сар нэмж чадахгүй явж байна. 50-60% хагас дутуу цалин өгж байгаа аж ахуй нэгж байгууллага төрийн болон төсөвт байгуулагдсан ажлагчдаас бусад нь байгаа. Энэ хүнд үед одоо олон аж ахуй нэгж байгууллага үүд хаалга хаасан хааж байна. Үүний гол шалтгаан бол нийгмийн даатгалын шимтгэлийн дарам шахалт ихээхэн өндөр хувь хэмжээг эзэлж байгааг бас та бүхэн сайн мэдж байгаа. Аж ахуй нэгж байгууллагаас гадна өөрөө өөртөө ажлын байр бий болгож олсон орлогын хувь хэмжээнээс хамааран сайн дураараа нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа 330 гаруй мянган хуваарь хөдөлмөр эхлэгч байна. Шар төвшөнд байсан цар тахлын нөхцөл байдал улаан хэмжээнд шилжиж дараалан 2 удаа хатуу хөлөөрө тогтоож үүний хэрээр бүтэн 1 сар орлого олох боломж хуваарь амжилгаа залгуулж байгаа иргэдэд алга болсон. Улмаар шимтгэл төлөхгүй байх хэмжээнд хүртэл хүртэл заалтыг заагаад байгааг сануллаа. 300 гаруй мянган хүний амьдрал бол маш хүнд байдалд байгаа. Одоо жил гаруй дисчээ. Тэгэхээр энэ хуваарь аж ахуй нэгж одоо өөр өөртөө ажлын байр бий болгоод байгаа энэ хуваарь хөдөлмөр эхэлж байгаа хүмүүсүүд бол бас сайн дураараа энэ нийгмийн даатгалын шимтгэлд зарим нь аж ахуй нэгжийн одоо ажилтны хувьд яг одоо ажил хөдөлмөр эхэлж байгаа хүмүүсийн адил хувь хэмжээгээр татвараа төлөө явж байгаа нийгмийн даатгалын шимтгэлээ. Зарим нь сайн дураараа бас тодорхой сайн дурын даатгал гэдэг энэ хувь хэмжээгээр нэмэгдүүлээ явж байгаа. Энэ хүмүүсийн хувьд одоо нийгмийн даатгалын шимтгэл өөрийгөө даатгуулах энэ болцоо бол тэг зогсолтод орсон байна гэсэн үг. Улсын хурлын дарагуулууд ерөнхий сайдад төргүүлсэн шаардлагын хүрээнд тэдний зүгээс шимтгэлийн нэмэгдлийг цуцлах ёстой гэсэн байр суурийг илэрхийлсэн байдаг. Гэтэл нийгмийн гурван тал зөвшөлтийг хэрэгжүүлэх доо шатны байгууллага нь хангалтгүй ажиллаж өнөөдөр хүртэл шимтгэлийг зогсоох алхам хийхгүй нуруугаа ахуулсан иргэдийн ачааг нэмж одоо бараг үд цацах хэмжээнд хүртэл шархлуулад байна. Насаараа нийгмийн даатгалын шимтгэл төлчөөд